Яасан бэ? Зүгээр үү? Байж байгаарай, байж байгаарай, толгой эргэж байна. Яй. Яасан бэ? Яй, нас яваад ирэхээр уул их амар юм аа. Яаж? Архи тамхи хэргэлж манарна гэж байхгүй. Босож байгаад шууд суун дээш босонгуут толгой эргээд айгүй амар байгаа байхгүй юу? Бүр хэл ам эдрээ бүр сонин болчих юм аа заа. Болиоч та нэг хөгширсөн юм шиг. Үгүй харин тийм өөр. Захирал харагдана уу? Харагданггүй шүү дээ. За баяр хүргэе. За баяр хүргэе. Нээлээдээ манай мó барилга. Нээлээдээ. Энэ араа манай баяжхан захирал хүндэрлээд манайх ч гэсэн ялгагдахгүй л байгаа үстэй. Сайхан гоё барилга. Нээрээ найз чамаас нэг юм асуух уу? За тэг л дээ. Хүний хамар загатнавал яадгийг мэдэх үү? Архи уудаг байхгүй юу? За тэгвэл хүний алга загатнавал яах юм? Бэлэн мөнгөтэй болно. Бэлэн мөнгөтэй. Тэгвэл хоёулаа загатнавал яах юм? За наадах чинь ёстой бодож үзээгүй юм шүү. Үнэгүй архи ууна гэж байгаа шүү. Яа, чиний нээрээ тархины сэтгэлгээний хурд нээрээ амар юм аа. Ганзуу би чамд нэг зөвлөгөө өгөх үү? За. Заримдаа чи энэ хорвоо ертөнцийг өөрчилчмөр. Юу л бол юу хийж чадмаар санагддаггүй байдаг биз. Хааяа тэгж бодогдсон шүү нээрээ. Тэгвэл наадахаа ганц бие явахтай амжил заа юу. Яаж байгаа? Чи эхнэртэй болчих юм бол юу хорвоо дэлхийг өөрчлөх. Чам зурагтынхаа сугийг ч өөрчлөх хэрэг олдохгүй. Тийм амар алаан энэ амьдрал чинь. Нээрээ ой. Single гэсээс найз нь өчигдөр үнэн тасархай гадаад өгöd байна. Ээ болоо доо миний найз. Тэгээ болооч гэж дээ. Юмэр гэсэн чи хэл ам ойлголцдог. Өө чи бол тийм дээ. Тэгэхээр найз нэг цаасан дээр виноны бокал зураад үзүүлсэн байхгүй юу? Яа за тэрэгсэн чи тий толгойд өгч чинь. Ойлгож байгаа байхгүй юу? За. Тэгээ бид хоёр нэг газар орж жоохон юм юм ууж суугаад. Тэгээ байсан чинь нөгөө охин чинь цаасан дээр нэг ор зураад үзүүлж чинь. Бүр янз гоё. Мань тэгээд нэг юм ойлгохгүй байхгүй юу? Өш тэр манай чи ор хийдэг гэж яаж мэдсэн юм бол? Чи бол тэнэг заяо. Арай далаацтай тоглосон юм аа. Ой, ой, За. За баярын мэнд. Баярын мэнд. Баярын мэнд. Баярын мэнд. Нээлээдээ. Нээлээдээ. За баларсан. Яасан бэ та чи? Захирлынх нь өмнөний цахилгаан товч таас. Яач вэ? Сая нэг нохойноос зугтаж байгаад ингэж дайрах юм нохой. Ой. Ороо орчихгүй юу? Ийм нохой байх шиг байна. Аа за. За юмнууд бэлэн үү? Бэлэн. За дарга энэ өнөөдрийн зочдын нэрс манай барилгын дэлгэрэнгүй танилцуулах. За энэ өрөөний бүтэц бүх дэлгэрэнгүй материал. Их сайн. За эднийг асуудалгүй танилцуулж багт манай барилга ус шиг зарагдана. За тэр чиг. За одоо хотын дарга нар ирнэ заа. За ширээ сандал нэр усыг тавиад ус ундаа бүгдийг бэл. Асуудалгүй. Би нэг айлаар ороод нэг товчон хадуулах бодъё. Асуудалгүй. Заашгүй. Монгол улсууд байна да нэг хадаад байлгүй. Хэн бэ? А сайн байна уу? Оо за би одоохон онгойлголоо. Вау! Өнөөдөр чинь ямар гоё өдөр вэ Яана. Тэвц тэвц яй. Амар гоё ай май ам амандаа аялж маялал би үнэн чи юу харагдаж байгаа ах та. Вау! Яа. Өнөөдөр өстө яаж хийж байгаад энэ залуугийн зүрх сэтгэлийг нь эзэмдэн шүү. Вау! Би нээрээ үнэн алцгарнаасаа. Вау! Яана нээрээ. Вау! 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 Яна. Ой. Ямар их яарч байна. Харин тийм ээ би их яарч гадаа барилгаа хүлээл гэж өгөх гээд маш их яарч байна. Барилга. Тий. Юу барилга чи нөгөө сэгэ биш юм уу? Аль сэги? Яг нөгөө нэг сэгэ доогуур зураас ит яг циком надтай нөгөө нэг өдөр шөнөгүй чатлаад Оо байгаа. биш ээ, биш би жижгээр аглуудаа ит яг циком байна. Вау! Чи тэгээд хэлэхэд яад? Хүний хамаг үзүүлбэрийг үнэгүй үзээд байхдаа яад чи? Үгүй би гадаа барилга барьсан компани захирал байгаа юм л да. Захирлаа. Тий. Вау. Тэгвэл тэгээд аль тэрнээс хойш хэлэхэд яад? Арай өөрөөр ярина штэ. За баярлалаа. Би өмнөднийхөө товч цахилгаан хоёрыг тасдчаад Тэгээд ойлгож. Намайг харсан эрчүүдийн хамаг юм нь тас тас үсэрдэг байхгүй юу? Оо бас тийгүү тий. Дээрэс нь чи энийг уух юм бол өөрөө ч тас. Үгүй би тасарч болохгүй. Би миний өмдийг товчийг маань оёод өгөөч л гэж гуйх гээд. Ойлгож байна. Өмдийг чинь оёод өгье. Өөрийг чинь бас оёод өгье. Аа болохгүй юу вэ? Чи өөрийгөө оюулах гэсэн явж байна чи. Өмдөө л оюулах юм аа. Чи ямар ядаргаатай залуу вэ? Орохгүй бол яах гэж үүд халаад огшдیں чи. Гөө ердөө чи. Энэ хаалгыг чинь хүмүүс заа юу? Орох гэж тогшдог байхгүй юу? Үгүй би чамаас Дээрэс нь чи амандаа орсон шар тосыг хэлээрээ түлхлээ дээ. Вау! Ба яа яа. Ийм явж ярьдаг шар тос анх удаа л харлаа. Саа өөрөөдөө амар гоё нэр өгчжээ. Бэ? Сайн байна уу? Оо ашгүй эр хүн байна. Сайн байна уу? Сайн сайн байна уу? Хэн бэ? Үгүй өөрөө намайг танихгүй би гадаа барилга хүлээл гэж өгөхөд. Тэгээ өмдийнхөө тов цахилгаан хоёрыг тасалчаад эр хүн хүндээ хайртай үсттэй. Найздаа нэг өмд байвал өгч Оо, товчоо тастаа ицсэн аа. Тий. За би чамд туслая заа юу. Эр хүн эр хүндээ хайртай. Тэгээд найзаа. Шууд энэ хаалга тогшдог байсан биз? Замаараа шар тос мас. За баяр. Баярлалаа. Юу? Энэ чи жоохон хүүхдийн өмд биш үү? Тий. Үгүй би өөрөө өмсөх шүү дээ. Өө чи өмсгөлөө. Найз нь жоохон ядаргаад ороо жоохон уймар болчиход байгаа шүү. Амарч байгаарай, хаяа амарч байгаарай. Аа тий юу гэлээ? Өмд. Аа өмд. Аа тий. Ой би чи ерөөсөө уртааш ерөөсөө хоёр хүн өмдтэй юм бохгүй юу? Нэг л өгч. Нэгийг чамд өгөхөр чи өстө баларна. Манай эхнэр хардаад яасан нөгөө өмдөө яасан нөгөө халиулаа гэдэг хаячихсан уу? Аваад тэр мэд тэр гээд бөө юм болно. Хөөе эхнэр гэсэн за одоохон байж байгаарай. Хөөе за ашгүй ашгүй. Хамаагүй эхнэр гэж байсан хамаагүй. Дараа аа чи ямар гялц ял юм бэ? Юу вэ чи палааж байна штэ. Ой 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 наа чи манай эхнэрийн палааж байна ой. Харин тий. Чамд юу хийж байгаа? Чи юуны? Олсон. Үгүй биш аа. Хой. Хаанаас олсон? Үгүй чи надад өгсөн штэ. Яг тэр би чи оо би өглөө. Тий. Юу гэлээ чи? Давс гэв. Давчээ. Өмд. Аа тий өмд оо тий за одоо толгой эргүүлээд энэ бас сайхан гар байна уу энэ. За Тэр цайныхаа цэг өглөө шүү. Аль түрүүл ингэх ёстой байхгүй даа чинь. Хей. За энэний чинь нэг гуйр нь би нөгөө гуйр нь хотын дарга орчмоор юм байна. Чи чи өмд гэв үстэй. Надад таарахгүй штэ надад. Үгүй надад байгаад ерөөсөө энэ байна. Найз нь ерөөсөө тэгвэл товч зүү байхгүй өөр айлсгүй. Үгүй чи нэр хүн байна. Ямар сонин улсууд вэ? Ой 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 ой. Гар өдөөшгөө. Яах вэ нөхөр мөн аа? Татааш нар балиар юм бэ чи. Энд өөрөө Чи ямар балиар нөхөр вэ? Олон нийтийн газар сардар самуур суучсан. Үгүй би гадаа барилга хүлээлгэж өгөхгүй тэгээ ирсэн ажил дээр ирсэн өмнө цахилгаанаа таслаад ногоо дайраа тэгээд айлаас товчгүй Ямар хурдан ярьдаг юм бэ удаан яриач те. Үгүй найз нь айлаас товчгүйгаа л явж. Болтоо найзаа айлаас гомдол ирээд байна штэ. Юу гэж? Чи тэр айлын алга догшсон бол тэр айл руугаа оролдоо. Па. Орохгүй байна гэж гомдоод байгаа юм. Тий, нэг эмэгтэй залгаснаа. Манайхын хүн догшиж орохгүй буцаа явчлаа. Та оруулаад өгөөч гээд ах юм. <laughs> Үгүй би орж болохгүй наад чинь шар тос намайг зулын гол орохгүй. За битгий баярлалаа таараач. Яаж яваа? Үгүй өмдийнхөө товчийг тасалчаад тэгээ оюулах санаатай энэ хавьд. Өө ёо энд байрны доор бүхэл бүтэн том оёдлын цех байгаа. Байгаа юм уу? Тийш очи. Ва ашгүй те. Хой байж. Юу вэ? Энэ гэртээ байна уу? Шар тос уу? Тий. Байна. Хоёулаа дараа нь ирж тогших уу? Үгүй чи тогш би тогш. За юу сүртэй юм бэ? За ашгүй те. Түрүүн л ороод ирэх минь яав та нэр аа? Сайн байна уу та? Сайн. Өмднийхөө товчийг тасалчаад баларч явнаа. Ээ. Хадуулах гээд ороод ирлээ. За хүү минь одоохон оёдолчин дээр яваад очоо. А та оёдолч юм шиг. Би жижүүр байна. Үгүй за баярлалаа. Оёдолчин хаана сууж байна? Оёдолчин энийг тойроо сууж байгаа. За баярлалаа. Үгүй хүүхээ чи оёдолчин дээр хурдан очихгүй бол аягүй бол цайндаа гараа явчих шүү. Оёдолчин энийг тойроо сууж байгаа. Аа за. Оёдолчин олдоггүй. Би оёдолчин байна. Та ямар хэрэгээр явна? Сайн байна уу? Сайн байна уу? Өмдийнхөө товчийг таслуулчаад танайхаар оюулах санаатай явна л та. Товчоо аваад ирээ. Товч байхгүй. За зүү утсаа гаргаад ирээ. Надаа юу гэж зүү утас байх вэ? Үгүй чи арай утсаа таслах хайчгүй яваа юм биш. Байхгүй гэрт бол байгаа. За гэртээ очиод оёо. Биш ээ би танай цехээр оюулах гэсэн. Манайхаас утас зүү юм хум гаргадаггүй маа. Чи ч одоо манай хаяг адресыг уншилгүй ороод ирсэн юм уу? Үгүй. Тусгай зориулттай нийтийн ахуйн үйлчилгээний товчоо гэсэн хаяг байгаа шүү. Тэр нь юу гэсэн үг юм? Тэр нь хэрэглэгчдийн авчирсан бараан материалаар өөрсөнд нь үйлчилж өгдөг газраа гэсэн үг. Үгүй яа би үгүй би танайхаар оюулчихъя. Үгүй дарга нар зөвшөөрдөггүй. Би тэгж хамаагүй дураараа юм хум Тэр хэн мэддэг? Эрхлэгч мэднэ. Эрхлэгч хаана сууж байгаа юм? Энийг тойроо сууж байгаа. Сонин улсууд. Эрхлэгчтэй уулзъя. Би эрхлэгч байна. Сайн байна уу? Сайн байна уу? Оёдолчин дээр чи очисон би оёж өгөхгүй. Заавал та нарын бараан материалаар оёно гэд хавьтуулдаггүй. Тэгэлгүй хоо манайх тийм журамтай юм байгаа юм. Үгүй би Үгүй ямар ч арга байхгүй. Бид нар өөрсдөөсөө бараан материал гаргаад хүмүүсийн юмыг оёж өгч үзсэн. Хүмүүс гомдол мэдүүлээд байдаг байхгүй юу? Чанаргүй бараан материалаар үйлчиллээ. Энэ утас нь тасарлаа, тэр товч нь хугарлаа, ийм ч муу даавуу гэд. Тийм учраас бид нар нэг мэргэн арга бодож олсон байхгүй юу? Юу гэхээр хэрэглэгчдийн авчирсан бараан материалаар өөрсдөнд нь үйлчлээд өгөхөөр хэрэглэгчид гомдол гаргадаггүй байхгүй юу? Үгүй би гомдол гаргах хүн биш ээ. Би одоо гадаа барилга хүлээл гэж. Эхэндээ тэгж ярьж л байдаг юм. Тэгээд ч бид нар нэг хүний хүсэлт гаргасны зоргоор тэгээд дүрэм журмаа өөрчилж чадахгүй. Хэн энэ дүрмийг хэн гаргадгийг? Дарга. Дарга чи аваа. Тэрийг сориос. Ай та нар даргатайгаа уулзлаа та нар нэг юм. Үгүй чи хөөе, оёдолчин дээр очсон уу хүүхэ? Та чи хэн бэ? Жижүүр байна. Сайн байна уу? Үгүй түрүүн мэндэлсэн штэ хөө. Хэн бэ? Оёдолчин байна. Оо, ашгүй дарга. Дарга болдог нь сайхан л байна. Яана эрхлэгч дээр ороод ирж. Дарга уу? Дарга. Yes! Олдгол байхгүй юу? Йоо. За дарга минь. Би гадаа барилга хүлээл гэж өгөх гээд байж байгаа барилгын компани захирал байна. Ай одоо энэ нэг шилэн барилга уу? Тийм ээ. Хүү баяр хүргэе хөөе. Үгүй чи одоо хотын өнгө үзэмж нэмсэн ёстой сайхан шилэн барилга болсон байх. Ямар гоё хүлээж ав. Ёстой гоё барилга болсон. Үгүй одоо нөгөө нэг хотын дарга марга ирж хүлээж авах гэсэн. Одоо ирэх гээд байдаг. Та чи энд юу хийж байгаа юм? Би өмдийнхөө тов цахилгаан хоёрыг тасалчаад та нараар оюулах гэсэн чи оёж өгөхгүй байна. Ээ харлаа манайх тийм дүрэм журамтай. Тэгэхдээ би танд түргэн шуурхай үйлчилнэ хөөе. Та энэ хотынхоо өнгө үзэмжийг нэмсэн олон сайхан барилга босгоорой. Баярлалаа. За одоо та дарга чинь явууллаа. Тэгээд нэг товч зүү гаргаад оёотох гэсэн гэ манай нэрв дээр яваад оч. Нэрв хаана суудгийг? Нэрв энийг тойроо сууж байгаа. Нэрв. Нэрв. Yes. Олдгол болоод байгаа юм даа. За дарга чи явууллаа. За. Утас зүү товч гаргаад миний өмдийг оёод асуудалгүй болгох юм. Үгүй шүү. Үгүй ёстой үгүй тийм юм байхгүй. Дарга нар чинь зүгээр дандаа л бидэн лүү хамаг юмаа чихэл эцэст нь болохоор өөрсдөө нэг цэвэр ариухан улсууд тэгэл биднээс хамаг бараа материал дутлаа энэ тэр гэл оны эцэст тоолго хийгээл нярав чи гэр лугаа зөөснөө тэрийг ч аваачсан уу гэдэг байхгүй юу. Ёстой тийм юм байхгүй. Биш ээ, сая дарга чинь өөрөө амар Тийм ээ би мэдэж байна. Бүх дарга нар л өөрсдөө цэвэр ариун үлддэг нохой зантай улсууд байгаа юм. Оо, бүр даргыгаа та нохой гэж байгаа юм Би мэдэж байна. Та би дарга чи хэллээ. Хэлэхгүй юу чи? Дарга. Үгүй таныг би нярав дээр яваад Үгүй ёстой адаар ааштай хүн байна. Аа тэр муусайн нохой зантай маань юу гэдэг вэ? Та надад бичиг хийгээд гарын үсэг хийхгүй бол би одоохон утсаар ярьчих. За яг Байна уу? Нярав хэлээд. Нярав үгүй чи одоо яагаад байгаа юм бэ энэ хүнийг? Одоо энэ гадаа барилга хүлээл гэж өгөхгүй. Чи нэг түргэн шуурхай үйлчилээд товч би зөвшөөрж байна. Би зөвшөөрч байна. Би дараад нь гарын үсэг хийгээд өгье. За чи одоохон оёод өг төв. Даргыгаа чи хөө хэн бэ чи хөө. За даргыгаа яваад яваад очи. Та сайн загнаа. Чи битгий энэ хүн бухимдуулаад бай. Чи үйлчлэгч бухимдуулаад. Үгүй сая юу вэ? Хэн бэ чи гэж одоо усны цаанаас хэн бэ даргаа? Сая хэн над руу тэгээ Нөө нэг үлбис юм энд ороод ирсэн л байна. Сая надаар хадуулахгүй юм шиг юм яриад байсан хүн. За ойлголоо дарга. Би танаас гарын үсэг байхгүй болохоор л тэгэл шийдэж чадаагүй юм. За би оёод өгье. За яавч. Дарга дээр очиж матаж ирүүлчих юм. Үгүй би нэг матаагүй шүү дээ болсон процессыг л хэлсэн. Өө бүр ямар их болсон юм ярьдаг хүн бэ? Одоохон наадах чинь бүр хэзээ ч салахгүй болтол оёод өгье. За юу. Бүр арьс махтаа нь оёчих л доо. За юу аймар юм бэ та ч одоо. За нэг 80 санжийн утсаар л оёчих юм За, ашгүй. За давхарлаа оёчих. Тэгээ та тасархааргүй л. Хар утсаар оёх уу, цагаан утсаар Хар оёх уу? хар утсаар байлгүй. Хар утас манайд байхгүй байгаа. 10 хоногийн дараа ирнэ. За болио цагаан утсаар оёо пиджакны хараар очих байлгүй амар мэдэгдэхгүй. За тэгэл дарга дээр очиод дараад нь гомдол мэдүүлэл хав хар юмыг цав цагаан юмаар оёлоо гэж гэж би тэгэхгүй би тэгэж гомдол мэдүүлэхгүй биш. Тэгэхдээ нэг ийм арга байна найз. Цагаан утсыг өнгөнд оруулаад хар болгоод тэгэл оёчих. Оо яг аргагүй дархан хүн бурхан ухаантай гэж. Асуудал байхгүй. Тэгэхээр нэг ийм юм байдаг шүү. Цагаан өнгийн утсыг будганд оруулаад хатаагаад гараад ирэх хугацаа 7 хоног байдгийг. Улаан утсаараа л оёчих одоо өөр юм байхгүй. Байгаа нь л улаан утас байна. Тэгэл байгаа утсаа л хэлэлдэ заавал Манайх ийм дүрэм журамтай юм. Заавал асууж явах ёстой. За. Гараар оёх юм уу, оёдлын машинаар оёх юм уу? Цахилгаан машин, хөл машин, цахилгаан хурдан цахилгаан машин засварт өгсөн байгаа. 7 2 7 хоногийн дараа ирнэ. За. Гараар оёчих. Уран гараар оёчих. Зүүгээр оёх уу, тэвнээр оёх уу? Зүүгээр оёдгүй ганц жижиг Зүү сэтэрсэн байгаа. Байгаа л нэг ийм тэвн байна. Яа наа за тэгэл оёчих. Тэгээ нэг иймэрхүү товч байхад л болно. За хамгийн жижиг товч нь юм бол одоо нэг энэнээс арай л том ийм л юм байна. Нэг өвлийн хувцсан дээр оёх гэсэн хэдэн товч байгаа. Тэгээ наа чи арай л бас үзэл сурталгүй харагдана үстэй. Одоо тэгээ яах юм? Байгаа товч нь л энэ шүү дээ. За тэгээ тэг хад чи тэгэл байд харвааны голын харав шиг юм явж л байдаг. За захиалга яах юм? Энгийнээр өгөх юм уу? Яаралтайгаар өгөх юм уу? Яаралтай байлгүй яах яаралтай. Яаралтай захиалга юм уу? Тэгээ ямар юмдаа нэг энгийн захиалга шиг нэг тайван зогсоод байсан юм. Хурдан тайлаад өгөөч тэ яаралтай захиалга хүлээж авлаа. 3 хоногийн дараа өмдөө аваарай хөөе. Үгүй чи хурдлаач ээ, яаралтай захиалга хой. Чи яаж байна хой? Ямар муухай хэврэг өмдтэй шаар бай. Чи яаж байгаа юм? Яадгийн адилтай адил голтой гол. Яасан хүн сурталтай та нар. Тэнтэй ч уулз тэрнээс гарын үсэг ав тэг. Тэгэхгүй яах юм бэ? Хөдөлмөрчдийг ямар их сэргэлүүлдэг. Арга байхгүй шүү дээ. Хамаг оронтойгоо цомгоцоод даргаас жижүүр хүртлээ би ганцаараа ажиллаж байна хой. Тэгээ би энийг одоо шийд би тойроод байсан байх уу? Энийг тойрч ирж над дээр ирээд л намайг муулаад явах ч үлээ чи ч одоо. Чи наадхаа хар утсаар ой заа юу, хар утсаа удаан өдөр 7 хоног үе хүлээгээд ой. Юу 7 хоног энэ чинь 70 хоногоос нь ашгүй юм боллоо. Би ганцаараа ажиллаж байгаа. Хамаг ажил уяад мөн бид тэр л мөө. Яа чигээд нэг орон тооны илүүц гаргаж байгаад нэг хамгаалагч олж авах хаста. Арай дэндүү юм дээр. Сайн байна уу? Алины цав яасан хинээгээд ахчаа. Өмд унаад байгаа хүнийг харахаар хинээдтэй байна уу? Али миний дүү босоод. За нааш. Али үзэгчтэй алга ташаад өгдөө. За гараад ир. Аргагүй нэг уйлан дуран өгөнд цэцэн сайхан сэтгэлтэй бүсгүй юм шиг байна. Энэ мянган мянган үзэгчээс өөрөө чи би онцоллоо. Сайн байна уу? Сайхан амарч байна уу та? Надад нэг тус болохгүй юу? Би гадаа барилга хүлээлгэж өгөхөд өмд маань уначих гээд болдгоо. Намайг үг хэлтэл энийг бариад зогсож байхгүй юу? Ингээд нэг гараараа л байж тээ, нэг гараараа л уйлаа тийшлээ. Би бас нэг үг мүгээ цээжлээ. Тэгэхээр надад бас хань хэрэгтэй болчоод байна л даа. Ой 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 ой. Би чи өнөөдөр оёдлын газар очиж хэлээ үстэй. Гараа өгдөг шиг. Бас дагаа яв. Яах гараа нөхөр мөн. Би яах гараа чи. Татааш дээр наадахаа. Тийш гараа өргөө. Энийг нь татаад өгдөө. Ямар хаашаа юм бэ? Урд нь бариар миний базаад сайн базаад нэг гараар базаад. Давхар базаад яа яа. Яа яа чи зөөлөн баз ямар гараа нөхөр мөн ямар хурдан хөдөлгөөнтэй. Яа яа яа. Ой ой. Өнди барь л та. Хажуу чинь төрийн цагдаа үе ирсэн байна. Тийм ээ тийм. Оо бүр хамтрагчтай болоод авсан. Хоёул хоёулаа. Яах гээд байна? Хоёр гараа өрг. Хоёр гараа хоёр өрг. Өрг өрг. Хоёр гараа төрийн цагдаа үелж шүү. Энийг тавиарай мэд. Хоёр гараа яах гээд нөхөр мөн аа чи. Үгүй би яах Тата за энийг нь татаад өгөө. Татаад өг ямар хаашаа юм бэ? Хөө. Урд нь базаараа мэд. Йоо. Залгич өөр хилээд хахад давхар. Ой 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 бүр маяглцсан. Золигч нэвтрэгдсэн. Яах гээд байна? Уучлаарай эмэгтэй. Энэ залууг таньдаг юм уу? Танихгүй юу? А тэгвэл тавьчих. Баярлалаа. Баярлалаа. Гараа өргөдөг. Би яах? За энийг нь татаад өгөө. Ямар хэцүү юм бэ? Ёо. Байсаар л унчаад сурамгай татах юм аа энэ. Дээш нь. Ямар огцом дээшийг татах шаарв. Юу юуг нь дээшгүй. За битгий маяглаад байгаарай нөхөр минь. Явдаг газар руугаа явна шүү. Үгүй би сая нөгөө оёдлын цех дээр орсон нэг өвчтөй юм нэг 6 хүний ажлыг ганцаараа хийдгийг толгой эргүүлээд. Ой, нөгөө талынх нь орцсон дахиад оёдлын цех байгаа шүү дээ. Тэнд чи олон оёдолч байгаа юу? Олоолаа байдгийг тийшээ оч. Баярлалаа. Надаас битгий сэжиглээрэй би авгай хүүхэдтэй хүн шүү. Баярлалаа. Цагдаа минь өмнөө мэдээрэй. Ой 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 ой. Наашир наашир. Юу аймар сүрхий татдгийг. Сап сап гэл нөгөөх нь хөндөө гэл. Яагаад тэр гэдсийг бариад идэгий? За за тоглосон. Би чинь төрийн цагдаа хүн шүү дээ. Түмнийхөө төлөө явдаг хүн байхгүй юу? Танд баяр хүргэе. Одоо үед ийм сэтгэлтэй хүн туслая гэсэн сэтгэлтэй хүн ховор шүү. Бүгдээрээ энэ бүсгүйд баяр хүргэе. Гайхалтай байна. Танд баярлалаа. Ингээд гарын бэлгийг өрж байна. Бид бүгдийн зүгээс танд гарын бэлэг гардуулна. Энэ бэлэг маань их учиртай шүү. Хоёр бэлгнээс та аль нэгийг сонгох учиртай. Энэ алс холын 20 долларын дэвсгэрт ганцхан юм уу? Энэ дэвсгэртийг сонгох уу? Монгол мөнгө 5000-ын дэвсгэрт 10 ширхэг 50,000 төгрөгөө сонгох уу? Та сонголтоо хийж болно. Энэ доллар мөн байна уу? Ямар холоос таньдаг юм бэ? Мөн байна гэнэ. За та сонголтоо хийж болно. Ганцхан юм уу? Энэ 20 долларын дэвсгэртийг авах уу? 5000-ын дэвсгэртээр боосон 10 ширхэг 50,000 төгрөгөө авах уу? Тийм ээ. Монгол мөнгөө сонгоё гэнэ. Баяр хүргэе энэ бүсгүйд. Гайхалтай байна. Баярлалаа. Ингээд бид нартай байнга хамтарч ажилладаг манай тоглолтыг ивээн тэтгэсэн Номин холдингийн зүгээс танд 50 мянган төгрөг гардуулж байгаа юм шүү. За мөн үргэлж цэцэг шиг дэлгэрч яваарай. Сайхан сэтгэлтэй яваарай гээд Бангладешийг гардуулж байна. Баярлалаа танд. А цэцэг чинь daarаад байвал энэ уутанд хийжээрэй. Гадаа хүйтэн байгаа шүү дээ, тэ энэ уутан дотор ингээд та Номингийн уутыг сонирхож байгаа дотор нь энэ дээр нь таван баталгаа байгаа. Жишээ нь хямд үнийн баталгаа гээд энийг уншиж үзээрэй. За баярлалаа. За энэ дотор ирч. Танд баяр хүргэе. Өшөө их сэтгэлтэй, өшөө их хүн тусалж яваарай. Баярлалаа, та суудлаа сууж болно. Тийм ээ. Монгол төгрөг чангарч, Монгол хүн эрүүл, нэг нэгнийхээ гэсэн сэтгэлтэй. Монголчууд бид нар чинь эвтэй байхдаа хүчтэй шүү дээ. Манай тоглолт үргэлжилж байна.